Сайн байна уу? Президент студийн багш Инхчин байна. Өнөөдөр 2 дахь удаагийн бүжгийчлэл арах гэж байна. Тэгээд DJ Balvin-ы Migante дуун дээр reggaeton бүжиг заяа. За, тоолоод эхэлчихэ бүжгээ. Хажууд шаарлаа. За, эхлээд гар цохоод, цогтой цог суугаад, өвцөг хөш шидэд буу. 1 и 2. За, одоо эндээсээ 1 и 2 3 4 та зэргүүлээд гараа дэше гарч ирнэ. Тэгээд дэлгэлээ хажууд шараад 6 болоо 8. За, дахиад тавтай. Хажууд шаарж агаад 1 и 2 3 4 5 6 7 8. За, эндээс өргөжлүүллээ. Гараа цохоод бүтэн ирнэ. 1 2 3 4 эндээсээ тавсаа аваа таша болоо. Та 6 7 8. За, дахиад давтъя. Ирэлээ. 1 2 3 4 5 6 7 8. За, эхнээс нь сайн хурдлаа өргөжлүүлээ. Хөлбөр интерес тайлбар. Хөлчин сүлбжийн зарим хөлбөрүүд. За, тийм байна те. За. Окей. За. За, эхлэлээ. Эхнээсээ сул 3 и 1 и 2 3 4 5 6 7 8 бүтээрлээ. 1 2 3 4 энэ дээр бол та зэрэг жаа зөвхөн 3 4 одоо доошо тонгоохдоо хөлөө 2 удаа ингэ салбина. 5 6 7 8 гараа хайж өгч байгаа. 5 6 7 8 бүтээрхсний дараа. За, эндээсээ шууд босч ирээд 1 и 2 3 и 4 байранда 5 6 7 8 хажууд тийш явж өгч байгаа. За, дахиад эхлэе. Хажууд тийш эндээс гараа шитцэн байгаа. 1 и 2 3 и 4 5 6 7 8 эндээс 1 2 3 4 гараа хажууд тийш авлаа. Доошо сулаа. Гар газар хүрээд өв дүнээр тавлаа. Үсээ шидлээ. Баруун зүүн. За, бүр ихнээсээ сайн хурдлаа өргөжлүүлээ. Давтай бүгдээрээ 3 и 1 и 2 3 4 5 6 7 8 бүтээрглээ. И 3 4 5 6 7 8 1 и 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За, үсээ хоёр шидцэн. За, эндээсээ гар шидлээ. 1 2 баруун шидээд дээш шидлээ. Хөл болохоор байранда ийм хөдгөн байна. И 1 2 3 4 5 6 7 8. За, дахиад тавтай маш ойрхон тэмээчлэгэн хөдөлгөөн даа. Гэтэ хоорондоо аяг солигч байгаа. 1 и 2 3 4 5 6 5 7 8. За, эндээсээ 1 2 3 4 5 6 7 8. За, дахиад гараа шидгээс эхлэе. 3 и 1 и 2 3 4 5 6 5 7 8. 1 2 3 4 5 6 7 8 1 и 2 и 3 4. За, алгаа тагшлаа. Доо тааз эргүүллээ. Гартаа. За, эндээсээ дахиад доошоо гараа шидлээ. Дахиад нөгөө гараа шидлээ. Тааз эргүүлээд буулаа. За, алгаа тагшгаас эхлэе. 3 и 1 и 2 и 3 4 5 6 7 8. Эндээсээ баруун тишээ гараа шидлээ. Хоош шидлээ. Тааз эргэлээ. Гараа дээшээ. Дээшээ урагшаа заалаа. Окей. За, бүжгээ дахиад эхнээс нь давтъя. За, хажууд шаарлаа. Хажууд шаар зогсчаад эхлэе. 3 и 1 2 3 4 5 6 7 8 бүтэн эргэлээ. 2 3 4 5 6 7 8. Окей, энэ хөдөлгөөн хайлхнаас нэг давтчихэ. 3 и 1 2 3 4 5 6 7 8 1 2
3 5 6 7 8 9 1 2 3 4 5 6 7 8 9 хажууд тийшээ 2 3 4 5 6 7 8. За эндээс тавтай гараа шатцсан. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За эндээсээ гараа шатгаас эхлэе. Баран тишээ гар шидлээ, дэше шидлээ. 3 4 5 6 7 8. Та за өргөөд буулглаа. 3 4 5 6 7 8. Алгаад ирлээ. 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. Окей. За бүгдээ аятаа хийж үзье. Одоо бүгдээрээ үргэлжлүүлээд дахиад та DJ Balvin-ийн X-Tone дээр бас reggaeton бүжиг заяа. Маш хэлбэр хөдөлгөөнтэй. За, эхнээс нь эхлэе. Доош суугаад гараа тийш 1 2 3 4 5 6 7 8. За, дахиад автээ 1 1 2 удаа. За, эхлэе 3 э 1 2 3 4 5 6 7 8. За дууссан маань эндээс өргөжлүүлээд дээшээ доошо дээшээ доошо. Та зас хөдөлж байгаа. За дахиад автлаа. 1 2 3 4. За эндээс шууд зүүн хэрэг чараад доороосоо нурлаа дээшээ. 5 6 7 8. За эхнээс нь давтыг 3. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. За ингээ ирсэн ба эндээсээ та за эргүүлээд буцаад доошо гар буулаа. 1 2 3 4 урагшаа, баруун урагшаа. 5 6 7 8. За өвдөг дандаа хөдөлж байгаа юм байна. 5 6 7 8 хойшоо хурлаа. 1 2 3 4 ирэж хараад тааз 3 удаа ирлээ. 3 эргүүлээ, дөрвөлтөөр дуусцуулаа. Босч ирлээ. Окей. За эхнээс нь саяны хүртэл явъя давтээ. 3 э 1 2 3 4 5 6 7 8 дэше 1 2 3 4 5 6 7 8. Уулглаа. 2 3 4 5 6 7 8 хошоо 1 2 3 4 та 6 7 8 и. Окей. За эндээсээ 1 2 3 4 ирэх чарна. За алхлаа.
аруулнаас 5 6 7 дахиад эргэж харлаа. 1 2 3 4 Окей. Аршаа энэ дараа зүгээр алах юм байгаа. За ууршлуулээ, цааш ууршлуулээ заачээ. Ууршаа гар дээрээсээ доошоо буун, ууршаа алхлаа. 1 2 3 1 2 3 За дахиад автлаа. 1 2 3 Үсэрлээ, буулаа. Ууршлуулээд 1 2 За энэ яаж нэхэр баруун хөл хажуу тишээ, баруун тишээ. А зүүн гараа гар хөл 2 зүрн салбан гэсэн үг. И 1 и 2. Эндээс шууд эргэж харна. Тааз эргүүлнэ. За, одоо эндээс ууршаа шууд эргээд гараа шидээд эргэж харна. 1 2 3 1 2 3. За, ингэ эргээ харцсан байгаа. Эндээс дахин үсрэлт орлоо. Доошоо буулгаад эргэлээ. Гар дээшээ залаа. Доороо ирээд. Окей. Тэгээ дахиад автна. За бүр эхнээс нь давтчихав. За эхлэе 3. И 1 2 3 4 5 6 7 8 дэшөө 1 2 3 4 5 6 7 8 и 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 шидлээ 2 3 4 5 6 7 8 2 За тэгэл айтаа бүгдээрээ хийж үтцгээе. Бүжин клуб талаа ерхдөө чөлөөт бүжиг дотор реги, данс хол, реги дон, тэгээд абели данс, тэгээд зумба бүжиг ордог. Ерөнхийдөө тэмрэглэлийн бүжиг юм л даагүй ямар ч хүн ирээд бүжиг сураад мөн дасгал хийдэг байгаа. Тэгээд энэ бол хамгийн гол нь эрүүл мэнд болон сэтгэл зүйн маш гоё зөв эмчилгээ юм болоо да бүжиг. Миний хувьд тэгээд маш эрч хүчтэй, өөртөө ихтэй, өөрийгөө нээх бас боломжтой. За бидэнтэй хамт бүжиглсэн, бүжиг сарсан та бүхэндээ баярлалаа. Баяр таа.